Солиотой юм, хүн айлгачих юм. Би бол энэ дэлхийн хамгийн азгүй хүн. Яасан? Зүгээр үү? Юу болсон юм? Өнөөдөр ажилдаа сайхан ирэхдээ жаахан чийл байя гэж удахгүй юу? 25,113, 25114, 25115. За, гэрээс ажил хүртэл яг 25,115 алхам байдаг юм байна. Өнөөдөр яасан гоё хөгжилтэй эхэлж байна. Харин ажлаас гэр хүртэл хэдэн алхам байдаг юм бол? Орой харахдаа тоолж үзнэ. Өнөөдөр ч хөгжилтэй өнгөрөх нь дээ. Өө, үсний болт. Чамаар үсээ боно. Бага усны болтой байна гэдэг чинь бас аз жаргал шүү. Анараа. Тайван бай. Өнөөдөр чинь гоё өдөр шүү дээ. Ганц үсний болт тасраад л биз. Квинцэна. Сайн байна уу? Энийг бичвэл гэсэн. Сайн байна уу? Манай Super Box хөтөлбөрт нийт 3 нийлүүлэгчийн цуглаанууд орсон байгаа. Хугацаа нь 4 сарыг дуустал үргэлжлэн нийтдээ 21 азтан шалгарна. 5 бүхний амттангуудаас дурын 2-ыг сонгоод CU application урамшуулаад нэг цуглааны эрх үүснэ. Хайнан руу аялах нэг эрх. Эзэж гадаад явж үзээ. Бас дээрэс нь Huawei ухаалаг цаг мөн брендийн бэлэг байгаа. Баярлалаа. Баярлалаа. Үсний болт тасарсны төлөө жокер болчих юм уу? Үгүй ээ. Чи цааш нь сонс. Өнөөдөр чинь ямар сайхан өдөр вэ? Дуртай хандагаа ууж гинэ гэдэг чинь амьдрал нэлээд дажгүй байна гэсэн үг шүү. Анараа тайван ганц ом сугараал үз. Күнчэна гिचэгээрээ. Сайн байна уу? Сайн байна уу? Та манай Mogu Mogu ундаа авч CU application-ыг уншуулснаар цахилгаан скутер болон AirPods Pro 2 дугаар generation. Би зүүн талынхаа AirPod-ыг нойд унгаад уурсгасан. Мөн та Cloud9 Mongolia-гийн 100 мянган төгрөгийн эрхийн бичигтэй болох боломжтой. Баруун талынхаа AirPod-ыг яасан юм? Ганцаардаж магадгүйгээд араас нь урсгалцсан. Тэглээ гээд жокер болчих юм уу? Үгүй ээ, чи хүний яриа дуустал нь сонс л доо. За. Тэгээ ингэлээ. Өнөөдөр ямар арай ч муухай өдөр биш ээ. Нүүрээ будаад сэтгэлээ сэргээе да. Сайн байна уу? Та манай Жинжүү будааны чигнэгийг аваад C application уншуулснаар цахилгаан скутертэй болох боломжтой. Би тэглээ дандаа алгаж ирдэг. Мөн та унаг дугуй болон hoverboard мөн CU-гийн 200 мянган төгрөг болон 100 мянган төгрөгийн эрхийн бичгийг авах боломжтой. Өнөөдөр галзуурахад яасан ганц гурав дутуу өдөр вэ? Ачи! Аа, одоо л ойлголоо. Нээрээ Мега бол гээд манай салбар дээр ирсэн байсан тэр юу вэ? Манай CEO Мега Болтой хамтарсан хөтөлбөр хэрэгжээд эхэлсэн байгаа шүү дээ. Монголын анхны 1 тэрбум төгрөгийн шагналын сантай Мега Бол лотерейн бид салбарыг CEO-гийн 100 салбаруудаар худалдааж байгаа. Гэхдээ би хэзээ ч тэрбум төгрөгтэй байж үзээгүй. Байна уу? Дээд байна ахтай ярих гэсэн юм.